талаар орж ирж байна л да. За энэ дээр бол тэр мал өхий малчин өрх өрхийг мал өхий этгээд гэж оруулаад өөрөө хэлвэл данс руу одоо өөртөнд одоо сүрд нь данстай тэр данс руу одоо өөрөө хэлвэл энэ хөнгөлтийн төрөөс одоо хөнгөлтийг олгож байгаа мөнгөнүүдийг хийх нь л дээ. Гэхдээ энэ доктор бас арай дутуу орж ирэх шиг болох юм. Энэ доктор дараа өшөө нэмж оруулмаар санагдах эсвэл засгийн газар одоо дахиад өөрчлөлт хийх юм уу? Би юу хэлэх гэж байна вөхөр? За бид намын мөрийн хөтөлбөртэй 2016 оны одоо намын мөрийн хөтөлбөртэй бид малын гаралтай түүхийн үн ханшийн уналтаас малчд дэрж үе хүндрэлийг багасгаж чиглэсэн тусгай сан байгуулад малчин өрхийн орлого амжиргааны баталгааг хангаж эрсдлийг бууруулна л гэсэн. За ер нь яг малч Монгол малчин гэсэн энэ хүрээндээ бол энэ улсын их хурл Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртэй хийсэн юм да мөрийн хөтөлбөртэй орсноудаас бас түрүүчийн сайн хэрэгжүүлсэн үр дүн харагдаж байгаа. Жишээ нь бид өөрөөр хэлбэл 20 гаруй жил мал эмнэлгийн салбараа бол одоо байхгүй ингээд зөнд нь хайсан байснаас болоод ингээд малын одоо маш их тэн ноцтой гоц салбарт өвчнүүд гардаг байсан. Харин генетик малын эрүүл мэндийн тухай хууль, генетик нөөцийн тухай хуулиа батлаад төрийн босоо тогтолцоогоор ингээд мал эмнэлгийн салбараа бий болгоод ингэснээр одоо чинь сүүлийн 2 жилд хэд малын гоц салбарт өвчин гарч тэр 20 цаар гардаг ийм юм бол гарч ирсэнгүй. За энэ бол одоо маш том ажлын одоо эхлэл тэгээд бас үр дүн ингээд сүүлийн 2 жилд тарагдаа гэж хэлэх гэж байна. Харин одоо түүхийн эдийн тэр малчтын хотонд үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүний түүхийн эдийг одоо өсгөх хэмээг зориу одоо бас бусад зөвхөн ноолроос гадна бусдын хийж өгмөр байна. Ягаад гэвэл одоо бид мэднэ 2000 оны ихэр энтер бол одоо нэг хоньны арчин 2000 төгрөг байсан байхгүй юу? 2000 төгрөг. Гэтэл 15-6 онд сүүлдээ бүр ингээд үнгүү болоод бүр 100 төгрөг боллоо гэдэг бүр үнгүү болоод ингээд жалганд хаягдсан. А ер нь бол дотоодынхаа үйлдвэрлэгчдийг дэмжинэ гэдэг нь бол дэмжинэ гэдэг бол тэр түүхийд босруулж байгаа нэг хэсгийг дэмжинэ гэдэг бол тэр чинь нэг 10% нийт гарч байгаа түүхийн 10% гэтэрч гэтэрсэн тэр босруулалтыг хийж чадахгүй байгаа юм аа. Тэгэхээр хил гайлаар гарддаг энэ нээлт юм хийж өгөөч. Тийм үед л эн чинь 12 мянгаар хоньны арьсыг авдаг байсан байхгүй юу? За Ямааны айлсууд өвөлдөө 30 хэдэн мянга хүрчихэ. А тэгэхээр энийг хийж өгмөр санагдаж байгаа. Гэхдээ ер нь захсаар ихэлсэн үеэс яасан хэрэг бүх үйлдвэрүүдийг дампууруулаад за тэгээ яасан гэхдээ бүх үйлдвэрүүдийн тоног төхөөрөмжүүдийг тэр уурын зуух эдний бүх тоног төхөөрөмж төмрүүдийг төмрийн хаягдл болгоод гят руу машин машинаар зөөцгсөн шүү дээ. А тэгэхээр одоо бид нар энэ байдлаа бас эргэж хараад түүхийн эд дээрээ бол энэ аль шир түүхийн эдийн үнийн өсөхөд хил гайлын одоо энэ 20 цэл дээр тодорхой хэмжээнд нээлттэй болгож өгмөр байна. Энэ чи одоо энэ доктортой үг нь энийг оруулж ирмээр байна. Тэгэхээр 2016 оны жишээ нь сонгуулаа Монгол Ардын нам өнөхөө олонх болоод ардын мөн санал өгөөд орж ирэхэд за тэр үед нэг бас үнсүдэй аж ахуй яам нэг овоо нээлттэй болгож ирсэн. Тэгэхэд хоньны арьс уг нь 4,000-5,000 болоод өссөн шүү дээ. Эхний одоо 2 жилд. Тэгэхээр одоо бас үнэн буурсан байдаг. Энэ дээрээ дөрвтэй арга хэмжээ авмаар байна. Энэ Улаан сайдаас одоо хариулт авч болохгүй л энэ докторд нэмж өгнө тэр нээлтүүдийг оруулж өгмөр байх ёо гэж хэлэх гэж байна. За хэлцэх асуудлыг танилцуулж дууслаа. Хэлцэх асуудалтай холбогдуулж гүшүүд дүг хэлж дууслаа.